иргэн хуулийн этгээд та 4-р сарын 19-ний өдөр болох бүх нийтийн их цэвэрлэгээнд идэвхтэй оролцсон уу? Хуулиар хүлээсэн үүргээ иргэн аж ахуй нэгж байгууллагууд идэвхтэй биелүүлэх нь эрүүл сайхан хотод амьдрахад оруулах хувь нэмэр болох учиртай. Өнөөдөр хийсэн өчүүхэн хөдөлмөр ирээдүйн сайн сайхан хотыг цогцлоно. Сайхан хотын өнгө төрх иргэн бүрээс шалтгаална. Улаанбаатар хотын захирагчийн ажлын алба.